За ингээд дараагийнхаа хичээлөөр оръё. За одоо бол бид нэр програмчлалын хэл буюу programming language гэдэг нь одоо яг юу юм бэ гэдэг талаар ярих гэж байна. За programming language гэдэг нь бол энд бол ерөнхийдөө тодорхойлолт нь бол бичигдсэн байна. За энгийн үгээр хэлэх юм бол компьютерийн одоо хэл бинари чинь техник гэдэг өрөөтэйсэн тэр хэл рүү одоо хүмүүс яг тэр чигээр нь бичгэд хэцүү байдаг учраас хүний бичсэн бичгийг бол тийш яг тэгж програмын одоо компьютерийн хэлэнд хөрвүүлдэг хэлийг бол програмчлалын хэл гэж ойлгож болно. За урд нь бол компьютер language буюу компьютерийн хэл гэж нэрлдэг байсан гэж байгаа. За програмчлал хэлний нэг гол хоёр ойлголт бол синтакс, семантикс гэдэг байгаа. За синтакс гэдэг нь юу юм бэ гэхээр ямарваа програмчлалын хэлний код бол яаж бичих вэ гэдэг дүрэн байдаг. За тэрийг бол синтакс гэж нэрлэж байгаа. Жишээ нь за JavaScript хэлэнд бол хувьсагчийг зарлахдаа яг ингэж var тэгээд хоорондоо олноор нь зарлуул хоорондоо таслалаар заглаад тэгээд бүх statement бүрийн ард бол зэг таслал авнаа ч гэдэм юм уу. Утга оноохдоо хувьсагчийн нэр тэгээд нэг тэнцүүгийн тэмдэг тэгээд хувьсагчийн утга тэгээд зэг таслал гэсэн байдлаар бичнэ ч гэдэм юм уу. Иймэрхүү одоо заавал ингэж бичнэ гэсэн тийм дүрэн байдаг. За тэрийг бол синтакс гэж нэрлэж байгаа. За семантикс гэдэг нь бол утга. За энэ саяны ярьдаг утгатай бол өөр meaning буюу семантикс гэдэг яг програмчлал хэл яаж ажиллах вэ гэдэг тэр дүрмийг семантикс гэдэг. За програмчлал хэлийг бол ерөнхийд нь дотор нь их янз янзын байдлаар олон ангилдаг. За энэ дээр бол ерөнхийдөө одоо онлайн хувьд ингэж ангилдаг гэсэн юм ангиллууд байж гэн. За эндээс бол хамгийн гол нь бол бидний үзэх бол JavaScript хэлний нь бол script хэл гэж ярддаг. За scripting language. За тэгээд markup language гэд нэг зүйлийг бас үзэн. Энэ нь бол яг програмчлалын хэл биш. Дэлгэцэнд одоо text юм юу бол харуулхад хэрэглэгддэг. Тийм хэл байгаа. За саяны бид нар ярьсан script хэл гэж байсан. Бусад хэл ерөнхийдөө энд бол програмчлалын хэлийг хөрвүүлдэг юм хөрвүүлэгч нэрийн төрлүүд гэж. За эндээс бол хамгийн гол хоёр нь бол бидний ойлгох зүйл нь бол compiler, interpreter гэдэг хоёр зүйл. Compiler гэдэг нь яадаг вэ гэхээр бидний бичсэн програмчлалын кодыг компьютерийн хэлэнд шууд нийтэд нь хөрвүүлдэг байгаа. Жишээ нь одоо энэ цаана харагдаж байгаа техник гэдэгтэй адилхан болгож хөрвүүлнэ гэсэн үг. Англиар бид нэр бичсэн байхад бол за интерпретер гэдэг нь бол яг компайлер шиг бүгдийн нэг доор нийтэд нь хөрвүүлдэг биш. Тухай бичсэн скрипт яг тэр чигээрээ файлд хадгалагдаж хаад. За тэрийг нь яг зөвхөн ажилуулах үедээ хөрвүүлээд орчуулагчиг хөрвүүлээд хэрэгэлдэг тийм програмчлал хэлнүүдийг бол ер нь бол скрипт хэлнүүд бол интерпретер ашиглаж явдаг байгаа. За компайлерийн жишээ бол бичсэн кодыг exe файлд хөрвүүлээд тэгээд шууд дарангуут ажилдаг болцсон тийм exe байдаг. За бидний мэдхээр бол exe програм бол компайл хийгдсэн буюу хөрвүүлэгдээд хадгалагдсан тийм код байж гэнэ гэсэн үг. За жишээ нь hex editor буюу 16-тын тоолын editor-ээр бол бид нэр юу нэгэд харахад бол яг хөрвүүлсэн байж байгаа байдлаар бол харагддаг. Яагаад 16-тын буюу hex editor ашиглаж нээдэг вэ гэхээр яг T1 гэсэн юм юуг бол машины кодыг, бинари кодыг бол хүн харж ойлгоход илүү хэцүү байдаг болохоор ашигладаг. За бидний дараагийн ярих зүйл бол ерөнхийдөө програмыг хэрэглэгчэд харагдах хэсэг буюу цаана ажиллах хэсэг front end back end гэж хуваачиж болдог. Ялангуяа юун дээр веб програмчлал дээр бол энэ их гарч ирнэ. За жишээ нь Linux үйллийн систем дээр ч мөн яригддаг байсан тийм график
Сервер хувилбар дээр бол graphical user interface буюу юм маустай цонхтой юм юу хэрэглэгчийн бол харагдах хэсэг бол харагддгүй. Харин зөвхөн юм терминал бидний мэдэх нэг command line буюу терминал харагддаг. За сервер хувилбар дээр зөвхөн desktop хувилбар буюу одоо хэрэглэгч зориулсан хэрэглэгчийн ширээний компьютер зориулсан хувилбар дээр бол graphical user interface гэж байдаг байгаа. За web програмын хувьд бол мэдээж хэрэглэгчд харагдах хэсэг нь бол user interface гэж байгаа. За энд ергээд user experience design гэдээ бас нэг ойлголт өгдөг зүгээр тавчлалыг үгийн та бүхэнд харуулахын тулд энд оруулсан байгаа. За дараагийн слайд маань за түрүү ярьжсэн markup language гэдэг. За энэ бол програмчлалын хэл биш юм а гэж ярьсан. За markup language-ийг яагаад ярьсан бэ гэхээр бид нэр HTML гэдэг зүйлийг үзэн. HTML гэдэг нь бол юу юм гэхээр hypertext markup language гэдэг үгний төвчлэл. За энэ HTML гэдгээр бол хүмүүс web хуудас буюу одоо web програмыг бол хийдэг байгаа. За харагдуулдаг гэсэн үг. За энийг бол бид нэр үзэх учраас энд дурдсан байгаа. За мөн өөр markup language-ийн нэлээ өргөн дэлгэр бид нэр дараа нь ойлгох мэдчихэд хэрэгтэй хоёр төрөл бол XML бол XHTML. XML гэдэг нь болохоор энд харагдж байгаа үгний төвчлэл. За тэгээд дурын одоо tag одоо дараа үзэх бид нэр HTML дээр үзэх tag гэдэг зүйлийг бол дурын өөрөө tag үүсгээд хэрглэж болдог. Мэдээллийг хадгалах болон дамжуулахад ашигладаг тийм markup language гэж байгаа. За XHTML бол XML-с үүсгэсэн HTML байж байгаа. За түүний дараа нэг зүйл бол CSS гэдэг нэг зүйл байна. Cascading Style Sheet гэдэг. Энэ нь бол яад юм бэ гэхээр одоо яг энэ зураг дээр харагдж байгаа шиг бид нэр HTML хуудас хийлээ гэхэд тэр нь бол яг бидний хүссэн шиг гоё харагдаж болтгүй. За тэгэхээр CSS гэдэг зүйлийг ашиглаад HTML хуудсыг маш гоёмсгоор төрсөлж харуулж болдог байгаа. Сүүлийн үед бол бүр хөдөлгөөнт animation гих мэт зүйлийг бол CSS-ээр хийдэг болсон байж байгаа. За энэ нь бол дараагийн хичээл хэрэгцэнэ. За ингээд цаашаа бид нэр бол энэ w3schools.com гэд тэр сайтн дээр бол ажиллах болно. Яг сайт вэ гэхээр ерхидөө маш олон юмнуудыг програмчлалын хэлнүүдийг бол заасан хичээл тэний гарын авлагууд байдаг ийм сайт байгаа. За бид нэр одоо энэ дээр хамгийн эхлээд үзэх зүйл нь бол яаж тийм ягаад одоо ер нь энэ дээр ингээд веб програмчил веб гэж яриад байна вэ? Би уг нь гар утасны програм эсвэл нөгөө Windows-ийн програм хич сурахыг сурах гэж байгаа штэ гэд бодчих магадгүй. Гэтэ бид нэр хамгийн ихэнд ойлгож үзэх зүйл бол програм гэж ер нь юу юм яаж ажилтэн гэдгийг бол үзэж байна. За мөн HTML-ийг ашиглаад HTML CSS юм веб програмыг ашиглаад бусад програмуудыг бас хийх боломжтой гэж байгаа. За тэгэхээр бид нэр хамгийн эхлээд HTML үзээд тэгээд CSS үзээд түүний дараагаар бол JavaScript. За түрүүний бид нэр слайдн дээр жишээ ярихад бол одоо энэ зурган дээр яж байгаа HTML CSS хоёрыг за бид нар нэг юм гоё юу гаргачлаа, хуудас гаргачлаа гэж бодоход жишээ нэг нэмэгтэй гэр жишээ авлаа гэхэд за энэ нэмэгтэй дараа нь бол жишээ нэгээд бүжиглээд хөдлөөд тэгэх юм бол энэ бол JavaScript трийг бол хийн гэсэн энэ хүн бодоод те толгоогоор бодоод энэ гац зөвхөн гадна талаас харуулж байгаа хэсэг нь бол хүмүүс харуулж байгаа хэсэг нь бол HTML CSS байх гэж байна. За тэгэхээр түүний дараа бол бид програмчлалын хэл буюу JavaScript-ийг үзэж танилцах болно. За тэгээд одоо HTML гэдэг нь юу юм бэ гэхээр одоо энд түрүүний хэлснээр тайлбарлсан байна. За янз янз одоо тайлбарууд байж байна. За HTML энэ хуудас нь бол ерөнхийдөө за бид нар ерөнхийдөө бол дан кодоор харагдчихдаг. За энэ жишээ нь харагдчихээн. Бүх веб хуудсууд бол ардаа кодтай. Жишээ нь бид нар энэ веб хуудсны кодыг харьяа гэх юм бол page source гэ харахад
Одоо бидний яг үзэж байгаа энэ хичээлийн хуудасны source code бол иймэрхүү байдлаар харагдаж байна л да. Ингээ хараад юу яаж болно? Дөрийн хүн харах боломжтой гэдэг. За, веб програмчлалын хувьд бол хэрэглэгч талын мөн сервер талын гэж байдаг. За, хэрэглэгч талын кодыг бол бүх хүн бол харах боломжтой байдаг шүүд. За, тэгээд HTML хуудас нь бол ерөнхийдөө элемент гэж нэрлэгддэг ийм хэсгүүдээс тогтч байдаг. За, одоо чинь энэ нэг хуудас байла, ийм хоёр зүйл бичсэн хуудас байла гэж бодоход энэ хуудас юунаас бүрддэг юм бэ гэхээр яг ийм элемент гэсэн ийм блокуудаас хэсгүүдээс бүрдэж идэг байгаа. За, заримдаа бол энийг ярихдаа бол сэндвич хэлбэрийн гэж яг кодыг бичгтээ сэндвич хэлбэрээр бичдэгэ гэж ярьдаг. За, тэрийг одоо ингэсгээд ярья. За, яриад байгаа энэ элемент гэдэг зүйл хэсгүүдээ бол ерөнхийд нь таг гэдэг зүйлээр илэрхийлж бичдэг. HTML хэлний хамгийн гол зүйл нь бол таг гэдэг ойлголт байдаг. За, таг гэдэг нь юу юм бэ гэхээр ийм гурвалжаа хаалтаар дүрслэгдсэн үгнүүд байгаа. За, таг нь зарим таг нь бол шууд ингээд бичигдээд болчдаг. За, ихэнх тагууд бол эхлэл болон төгсгөл таг, start tag, end tag гэсэн ийм юг бол эхлэл төгсгөлийг бол заавал агуулж идэг. За, тэгээд дотор багтж байгаа нь бол иймэрхүү байдлаар. За, бид нэр энэ кодын жишээг энд одоо ингээ харж болж байгаа тий. Head дотор HTML гэсэн дотор бол энэ head гэсэн хоёр хэсэг харагдаж байгаа. За, body дотор бол энэ гээд ингээд иймэрхүү байдлаар одоо sandwich маягаар гэж ярьдаг хооронд хавчсан маягаар ингэж эхлэл төгсгөл кодноодыг бичдэг. За, мэдээж ер нь бол энэ кодноодыг үргэлжлүүлээд хоош нь бас бичээ явчих болно. За, тэгэхэд бол асуудал алдаа гарахгүйгээр бас харагдана гэсэн. За, бид нэр жишээ болгоод одоо нэг юу үсгэ. За, веб байдгаа нэгэд нэг жишээ project үсгэчи. New app. Эн hello world гэдгийг шууд ашиглаж очиж болж байна. За, би хичээл гэдэг нэрээр үсгэчихье. За, өөрийнхөө десктоп дээр үсгэлээ. За, ингээ хичээл гэд нэг юм project app үсэм байгаа. За, бид нар энэ дээр шууд бас бичээд явж болно нэж тийм ээ. Бичээд өөрчлөөд явж болно. За, би бол энэ дээр шууд ажиллахаасаа илүү юу яачих гэж бодож байна. Atom дээрээ саяныхаа төслийг нэгээд ашиглачихье гэж бодож байна. Саний үүсгэсэн хичээл гэдэг хавц маань энд байж байна. За, ингээд index гэх хуудсыг нээж, за, нэг төр ингээд цааш явъя. За, HTML гэдэг нь ерөнхийдөө энэ HTML language гэд энэ хэлийг бол World Wide Web Consortium гэдэг ийм байгууллагаас ерөнхийдөө стандарт болгон тогтоож идэг. За, тэгээд энэ World Wide Web-с бол тухайн тухай хувилбар бүрийг ингэж яг стандарт болгож тогтоогод гаргаад явж исэн байгаа. За, энийг нь бол Firefox, Chrome гэх мэт Internet Explorer гэх мэт ийм веб хөтчүүд, Opera, тэ, Safari бүгдээрээ бол авч хэрэгжүүлээд яг дагаад явдаг байж байгаа. За, тэгснээр бол бүх хүмүүст одоо адилхан код бичээд тэгээ трийг хүмүүст адилхан харагдуулах зорилгоор баг зэрэг бол эдгээр нөгөөний хөгжүүлэлтээ хурдаас хурд болон бусад зүйлээс хамаарад зарим веб хөтчүүдээр арай одоо энэ HTML-ийн хэсгүүд бол арай өөрөөр харагддаг байгаа. За, тэгэхээр хамгийн гол хувилбарууд ингэж гарч ирсэн бахан байна. За, 1999 онд HTML 4 гарч ирсэн бол XHTML 2000 онд. За, хамгийн сүүлд гарсан HTML 5 маш олон зүйл шинэлэг тийм зүйлүүдийг нэмэгт веб 2.0 гэж яриад байдаг. За, тэрний контентуудыг агуулсан HTML 5 хувилбар бол 2014 онд гарсан байна. За, бид нэр ерөнхийдөө HTML 5 хувилбар дээр тогтож ярьж явах бах. За,
Doctype гэдэг нэг юм хамгийн анхны бидний үүсгэх таг байна. За энэ Doctype гэдэг таг нь яа гэмээр хэр саяны энэ хувилбарыг ерөөхдөө илэрхийлж өгдөг. Энэ таны бичиж байгаа код нь яг ямар одоо юг ямар хувилбарын HTML дээр ажиллаж байгаа юм бэ гэдэг. За Doctype HTML гэсэн байвал энэ бол HTML 5 юм аа гэсэн ойлголт. За тэгэхээр ерөөхдөө бид нэр хуудасныхаа хамгийн дээд талд бол энийг бичиж өг шаардлагатай гэсэн. Автоматар бидний үүсгэсэн юм дээр бол ингээд ороод ирсэн байгаа. За энэ дээр бол бид нэ засар хийгээд тэгээ шинэ юугаа хийгээд явчиж болно гэсэн үг. За. За ерөнхийдөө хамгийн эхлээд бол бид нэ энийг зааж өгнө гэж байна те. Тэгээд заавал байх ёстой таг 3 одоо хэсэг таг байдаг. За саяны бид нэрээ үтсэн HTML хам энэ бол HTML хуудас нь энэ дотор байна гэдгийг бол за бүх одоо веб хуудасд бол HTML гэсэн энэ таг бол байх ёстой. За түүний дараа энэ head гэсэн таг байх ёстой. Ингээд энэний дотор бол бусад тагууд нь бичигдэн. За мөн body гэсэн таг байх ёстой. Head буюу толгой, body буюу их бие гэсэн. За body их бие хэсэгт бол яг вебийн харагдах хэсэг бол байрлна. А энэ head хэсэгт бол вебийн талаарх бусад мэдээллүүд байдаг байгаа. За үүн дээр бол мөн title гэсэн таг бол бас заавал байх ёстой тагуудын нэг. За энэ title гэдэг таг нь бол тухайн хуудасны яг энэ веб browser-ийн толгой энэ гарч ирэх хэсэг дээр бол харагддаг бичгийг бол гаргадаг байж байгаа. За бүгдээр жишээ болгоод саяны нээсэн юугаа За би чинь зааин. Бүрэм ячлаа. За саяны хичээл гэсэн десктоп руугаа ороод хичээл гэсэн дотроос индексэн HTML-ийг бол бид нээчээ. За би юу яхаар энэ нөгөө нэг юм дээр шууд дараад нээхээр энд миний энгийн одоо яг developer биш энгийн хувилбартай нэгдэт энэ. За тэгэхээр энийг хааж агаад шууд энэсээ нэч Firefox дээрээ open file desktop chel index.html. За ерөнхийдөө бол HTML хуудсууд бол хэвчлэн цэг HTML юм уу эсвэл цэг HTM гэсэн өргөтгөлөөр бол хадгалдаг байж байгаа HTML. За ер нь бол HTML гэж хадгалж байна. За index гэдэг нь яа гэмээр хэр хамгийн ихний одоо нүүр хуудсан дээр ерөнхийдөө ашигладаг. За би хичээл гэд шууд чин бусад веб хуудсан дээр бол ингээ бичээд орлоо гэхэд бол шууд орж идэг. Чин за би тусал нэт гэж бичээд орлоо гэхэд энэний ард бол index HTML юм уу index PHP хуудсууд ажиллаж идэг. За ингээ бичээд орсон мөн шууд бичээд орсон хоёр адилхан гэж ерөнхийдөө серверүүд дээр бол хэвчлэн тгийж тохируулсан байдаг. За бидний одоо ажиллаж байгаа одоо энэ хуудас маань сай харагдчихээн. За би жишээ нь хуудасны гарчгийг солиод бичичи. За энийг ингэж яагаад харуул өвтөх юм бах. За энэ бидний ажиллаж байгаа хуудас Hello World гэсэн бичиг харагдчихээн тий. Энэ бол энэ байна. За ингэж дахиад энэ дээр засаад харахад за цонхны гарчиг гээд энэ солигдож байгаа жишээ нэг. За энэ дээр бас нэг чухал юм бол энэ мета тагууд гэдэг. Мета тагууд олон янзын одоо мэдээллийг хуудсны мэдээллүүдийг агуулж байгаа. За тэрний хамгийн ерөнхийдөө хамгийн ихэнд байж зах хэрэгтэй тагууд бол эдгээр. За эдгээр бол UTF-8 буюу Unicode гэдээ бид нэр түрүү ярьжсэн те Kirill web хуудсыг Kirill ч юм уу тийм web хуудсуудыг зөв харуулахын тулд бол энэ таг бол байх хэрэгтэй. За style буюу cascading style sheet гэдэг түрүүний CSS гэж ярьсан зүйлийг бол бас энэ style тагийг ашиглаад дунд нь бичиж болдог. За script буюу JavaScript-ийн файл бол энд байж гэн. За бас ингээд толгой хэсэг бол тусаад body хэсэгт бол одоо бид нэр бичсэн нэг зүйл нь энд ч харагдаж байна.
За мөн энд нэг саарал өнгөөр нэг ийм зүйл харагдаж байгаа. За тэгэхээр код ерөнхийдөө код программинг програмчлалын хэл болон ийм HTML хэлний кодын донд бол comment буюу одоо тэмдэглэгээ гэсэн ойлголт байж байгаа. Тэмдэглэгээ тайлбар. За тэгэхээр HTML тагийн юу HTML хуудасны хувьд бол энэ нь гурвалжаа хаалт анхаарлын тэмдэг тэгээд хас хасах гэж эхлээд хасах хасах нөгөө тишээ гурвалжаа хаалт гэд дуусчих юм бол яг энэ хооронд бичигдсэн зүйл бол хуудсан дээр огт харагддаггүй зөвхөн кодон дээр харагдчихэдэг. За энэ нь ямар ачаал бүтэлттэй юм бэ гэхээр дараа нь бид нэр энэ кодо засах ч юм уу сэлхийн хамтарч ингэж код бичиж байгаа хүмүүсийн хувьд бол энэ нь ингэж байгаа шүү гэх мэт хоорондоо ингэж мэдээлэлээ бичиж дамжуулж болдог. Эсвэл ингээ хийгээд орхисны дараа бид нэр өөрснөө кодо бичээд за нэг жилийн дараа дахиад нөгөө кодо яхаар энэ одоо юу илээ гэж бодох юмнууд их гарч ирдэг. За тэгэхээр трийг мартахгүй тул за энэ код энэ хэсэг нь ийм юм илэрхийлж байгаа шүү гэд бас код бичээд юу юм comment бичээд өрхнө орхитгоо гэсэн. Тэгэхээр comment-ийг ингэж бичдэг гэдгийг бол мэдчих юм маш чухлаа. За дараагийн зүйл нь болохоор олон янзын tag-ууд байж байгаа гэж ярьж байгаа тий. За гол байх ёстой tag-ууд ярьсан. За одоо түүний дараа бол харагдуулах тийм бидний яг жинхэнэ нүдэнд харагдуулах хэсэг байж гэн. За хамгийн ихний tag бол энэ юу? Heading буюу одоо гарчиг бичдэг тагуд гэж байгаа. За энэ бол H1-с H6 хүртэл юм. Гарч бичдэг H tag байж байгаа. За энэ нь бол яадаг юм бэ гэхээр ямар хуудсан дотор ерөнхийдөө гарчгуудыг харуулж өгдөг байж байгаа. За би жишээ нь за ингээд юу яа? Солилчээ. Энэ гарчиг бичдэг тагуд нь бол өөр өөр хэлбэртээ одоо юунуудыг харуулна гэсэн үг. За бид нэр сайн нэгсэн зүйлээ. Ингээд харагдаж байна те. За 6H 6 ийм юу head tag гэж байгаа. За тэгэхээр энэ гэхдээ энэ одоо бусад үед бол гарчиг тагийг зүгээр бүдүүн үсгийг бүдүүн харагдуулах юм уу том жижиг харагдуулах тийм тохиолдолд ашиглахгүй байх хэрэгтэй. Яг гэвэл энэ нь бол веб одоо хайлтын системүүд Google гэх мэт бол энэ H tag-ыг бол авч юу хэрэгэлдэг байж байгаа. За ямарваа нэгэн одоо хайлтын системд энэ үгээр би одоо нөгөө сайтаа хамгийн урдуур гаргамаар байна гэж үтсэн тохиолдолд болоод аль болох энэ гарчиг tag-ын дотор жишээ нь тэр түлхүүр үгээ аль болох олон бичиж хуудсандаа харуулвал зүгээр гэсэн үг. За тэгэхээр энийг бол тиймэрхүү байдлаар бас ашиглаж болно. Өөр гарчигний хувьд бол ихэвчлэн энэ H1, H2 тагууд бол аль болох юуны хуудсны одоо дээд том гарчгуудыг илэрхийлж байна гэсэн. Тэгэхээр зүгээр дундлын гарчгууд бол одоо иймэрхүү байна гэдгээр ингэдэг. Заавал ингэж харагдах албагүй бид нэрийн хэмжээ юуг бол бас сэлчиж болно. HTML кодонд attribute гэдэг нэг ойлголт байгаа. Attribute гэдэг нь болохоор тухайн tag-ийнхаа шин чанарыг өөрчилж яадаг. За чинь би одоо энд бол align гэдэг нэг tag бас нэмээд өгчих болно. За тэгэхээр би align center гэдэг tag нэмж өгснөр энэ үгийг энэ tag-ыг болов шууд хуудсны голд голлуулад харагдуулчих бас болж байна. За мөн одоо энийг баруун тал руу шахчих болж байна. За энийг би за style гэд төрөн tag байсан. Түүнтэй адилхан style гэд юу гэж байна? Attribute гэж байна. За style attribute дотор бас би CSS бичээд өгчих болдог. За эднийг бол дараа үзэх учраас цаавал бүгдийг нь бол цэжлэх яг энэ юунуудыг бол style-ыг бол цэжлэх шаардлагагүй. За жишээ нь би за одоо энэ бол bold байгаа гарчиг болохоор тэгэхээр би энгийн болгоод
Өнгөн лаа. За бүдүүн байсан бол одоо энгийн болоод тэгээд өнгө нь улаан болчихчих жишээ нь. За түрүүний бид нэг ингээд баран цаашаа шахсан. Гих мит бол одоо ингээд кодыг бичээд явдаг байж байгаа. За за үндсэн хамгийн гол юунуудын нэг одоо гарчиг гээ бид нэр ерөөхдөө үзчихлээ. За түүний дараа бол параграф HTML параграф гэсэн таг байгаа P tag. За энэ зүгээр ерөөхдөө параграф гэдгээр бол ерөөхдөө ойлгогдож байгаа бах тий. За параграф тагийг бичнээр бол хуудас дээр яг Word гэх мэт програм дээр байдаг шиг ингэж параграф болж хуваагдаж өгдөг гэж байгаа текстүүд. За түүний дараа за энд байхгүй байх шиг. За BR гэдэг нэг таг байгаа. Жишээ нь параграф бол ингээд бас мөр шилжүүлээд явж дэн тий. За тэгвэл бид нэр энэ текстийг за энэ дахиад нэг текст бичичээ. Монголоор бичлээ тий. Энэ бол текст. За нэг юм зөв бичиж. За ингээд нэг мөрөнд харагдаад байна те. Аа тэгвэл бид нар энийг хоёр мөр болгоё гэж үү те. Тэхийн тулд яах вэ гэхээр бид нар ингээд хоёр мөрөнд оруулаад бол энэ HTML дээр бол тэгж харагддгүй байгаа. Энд хэдийгээр 31-32 гээд өөр мөрөнд ороод харагдж байгаа ч гэсэн яг хуудасаа харахад бол нэг л мөрөнд байж байгаа. За тэгэхээр бид нар энийг яаж хоёр мөрөнд оруулах вэ гэхээр за энэ бол энэ дээрээ бол нэг мөрөнд байж гисэн ч болно. За гол нь энд бол бид нэр BR гэдэг нэг таг ашигладаг. За ингээд мөрлөө шилждэг. За зарим одоо BR doc type гэх мэт ийм image гэх мэт тагуд бол заавал төгсгөл хаалт байх албагүй энэ буюу. За ингээд бичсэн ч бас болдог BR tag-ыг. Мөн энд нь зай аваад юм уу эсвэл зай авахгүйгээр ингээд бичичихэд бол BR tag гэж. За та анзаарсан бол за энд ингээд илүү том зай гараад ирсэн байгаа. Яг гэвэл дунд хоёр ийм line break гэж ярддаг break ийм хоёр мөр шилжүүлэх таг авцсан. За негийг арилгаад харъя. За тэгэхээр ер нь бол ялангуяа XHTML дээр бол заавалчгүй ингэж тагийг хааж өгөх ёстой. BR тагийг жишээ нь ингэж өөр дотор нь хааж бичих хэрэгтэй гэж юу яадаг үздэг. Ихэнх HTML дээр бол ингэж хаахгүйгээр явсан ч болох ч гэсэн аль болох ингэж хаагаад бичээд сурчвал зүгээрээ. Юу бол атом дээр бол жишээ нь бичгээд шууд ингэ таагаад өчтдөг гэж байгаа. За ингээд дараагийн нэг таг бол HTML link холбоос үүсгэдэг таг A таг гэж байгаа. За энд нь за бид нэг юм бичгтээ нэг холбоос үүсгэе гэж бодъё. За энийг катж аваад. За A одоо та бүхэн дээр цаатлын юм дээр харж байгаа. За би жишээ нь тусал нэт рүү за энэ би буруучлаа те. Үсрэх нэг юм холбоос хийгээд үзлээ. За ингээд дарахад бол шилжиж дээ те. За энийг бол линк үсгэх A tag холбоос tag гэдэг. За A tag нь бас өөр атрибьютууд байдаг. Хамгийн одоо гол ашиглагддаг атрибьют бол target гэдэг атрибьют байгаа. За энэ яа дүгэ гэхээр ямар цонхонд нэх вэ гэдгийг харуулдаг. Ийм доор зураас blank гэчих юм бол ерөнхийдөө хамгийн гол ашиглагддаг атрибьютийн утга нь бол blank байгаа. За self буюу өөр яг энэ хуудсан дээр гэдэг нь бол угаасаа бичихгүйсэн ч болдог. За ингээд одоо харахад саяны хуудас маань хаагдахгүйгээр шинэ цонх үүсгээд шин тайп үүсгээд шилжиж чагааг бол та харж авах. За сайн ингэж бичиж өгснөөр бол
тийшээ шилжиж байгаа. За нэг бид нар бас харахад кодо харахад жоохон ингэж мөр мөрөөр нь харах төвхтэй байвал бас ингээд юу ячиж болдог баха. Энэ дээр атом дээр харах хэсэгтээ wrap-ийгээ тарчиж болдог ба тастаад код бичихтэй ингээд мөн код бичиж хад болвол би бол шууд ингээд замраагүй бичээд явж гин тэ. За аль болох гоё цэвэрхэн кодо бичээд анханасаа хэвшчихвэл дараа нь бас их зүгээр жишээ нь одоо ингээд бичих юм бол энэ бүх зүйл body tag дотор байна гэдэг нь бол харагдах ч юм уу. Иймэрхүү байдлаар аль нь аль дотор харагдж байна гэдгийг ингээд tab-аар шийдээд явчихвэл зүгээр үү. За бид нэг дахиад энэний гадна талд нэг div гэдэг нэг tag үүсгэж энэ division буюу ерөнхийдөө хэсэг болгоод ячдаг таг байгаа хуваадаг. За энэ дотор энэ байгаа учраас бид нийлүүлж байгаа tab дарчвал бүгдийн сонгож байгаа tab дарчвал болно. За shift tab дараад буцаагаад ингэж болно. За тэн дээр ажиллахтаа. За энэ тэгэхээр ингэж ерөнхийдөө гоё бичиж өгөх юм бол ойлгомжтой бичих юм бол дараа нь бид нэр кодо хараад засаад юма хийгээд явхад их амар байдаг. Жишээ нь түрүүний миний бичдэг шиг ийш тийш нэгээд замраагүй хийчих юм бол бас харахад жоохон төвөгтэй ажиллахад бас жоохон цаг алдна гэсэн үг. Тэгэхээр анханасаа ингээд зөв хэвшээд явчих. Гэхдээ би аль болох цаг алдахгүй хурдан явахын тулд бол бас жоохон замраагүй яваад ийж магадгүй. За түүний дараагийн таг нь бол одоо энэ юу image tag гэж. За бид нэр хуулаад тавьчих болно. Нилээд attribute тавьчих тий өндөр өргөн гэх мэт. За image tag-ны үед бол CRC буюу source гэсэн юу attribute бол хамгийн чухал. Энэ нь бол ямар зургийг харуулах вэ? Хаана байгаа ямар зургийг харуулах гэдэг юм бэ гэдгийг бол заагаад өгчтэй. За энэ дээр бол бид нэр зургийн хаяг тавьж өгөх хэрэгтэй гэсэн үг. За жишээ нь энд нэг зураг select-д харагдаад байна тий. Бид нэр ингэж харж байгаад энэ зургийн хаягийг авчиж болно. За тэгвэл бид нэр хаягийн эндээ пастигээ тавьчихъя. За иймэрхүү байдлаар. Нөгөө зургийн маань бид нэр сая нэлээд том зураг байсан. Тэгсээ өндөр өргөн гээд ийм attribute хийгээд өгсөн болохоор за бид нэр түрүү ярьжсэн те image tag бол хаагдахгүйгээр явж болно гэсэн. За тэгэхээр хааж аваарэ гэдэг утгаар ингээд хаачээ. За саяны хоёр attribute-ийг авчингууд нөгөө зург маань ингээд ороод ирнэ гэсэн үг. За бид энэ хоёрын хооронд мөр шилжүүлчих бас болно. За энэ alt гэдэг attribute бол хэрвээ энэ зураг бид нэр хаяг нь буруу ч юм уу дараа нь устаад алга болсон ямар нэгэн байдлаар алдаа гарсан үед энэ зураг яах вэ гэхээр энэ зургийн оронд текст гаргаж болдог гэсэн үг alt. Багта энэ зураг байхгүй үед ямар нэгэн асуудал алдаа гарахгүй гэвэл alt ингээд хоосон хийгээд өгчвөл зураг гарч ирэхгүй л бол юу ч гарч ирдэггүй байж байгаа. За ингээд зураг байж байгаа үед бол ямар ч асуудалгүй харагдана. Энэ нь бол альтернатив буюу зураг байхгүй үед яах вэ гэдэг тийм attribute гэж байгаа. За бид нар эхнээс нь ингээд тайлбарлаа явж гээд 2 3 үндсэн одоо тагуудыг ингээд үзлээ. Тэгэхээр ийм HTML tag хэр их олон байдсан юм бэ гэхээр бас тийм ч их хэрэг олон биш. HTML 5-ын хувьд бол нэлээ одоо нэмэгдсэн. Тэгэхдээ бол одоо ерөнхийдөө энэ хэдлээ чинь. Энэ тагуд л. За эдрийг цээжилчихэд бол ерөнхийдөө болон за гэхдээ эдгээр бол ерөнхийдөө бүгд тэр бүр одоо ашиглагддаг тийм тагуд бол биш. Зарим нь бол бас тэр бүр ашиглаад байхгүй гэхдээ мэдчихэд илүүдгүй. Тэгэхээр би одоо энэ тагуудыг нэг бүрчлэн одоо та нарт яг ингэж хичээлэр заах нь бол бас хэцүү болохоор ерөнхийдөө одоо үүнээс цааш яг энэ хуудсан дээрэ үргэлжлүүлээд ингээд чинь copy дэж тавьж үзье. За энэ basic дээр element бол бид нэр ярьцэн те tag бол ингээд эхлэл төгсгөлтэй гэж. За энэ бол ярьцэн юм байна. За attribute ерөнхийдөө за энэ дээр нэг хэлэх зүйл нь болохоор
Тагуудд бол ер нь бол жижиг одоо жижигээр бичээрэй те жижиг үсгээр бичээрэй гэж зөвлөдөг. Томоор бичээд бол уг нь бол ажиллана. Not case sensitive гэж байна те. Not case sensitive гэдэг нь бол ямар нэгэн байдлаар том жижиг бол ялахгүй гэдэг. Гэтэ HTML тав дээр бол W3C-гээс бол аль болох жижиг тагнд бол жижиг үсэг дангаарна. Дан жижиг үсэг ашиглаарай гэж зөвлөдөг гэж байгаа. За дараагийнх нь бол attribute гэж байна те. Attribute бидний хэлснээр attribute-ийг бас аль болох жижиг үсэг ашиглаарай гэж явдаг. Attribute нь бол дандаа start tag-ын дээр бол бичигдэн хаалтын одоо end буюу хаалтын tag-ын дээр бол бичигдэхгүй. Start буюу эхлэл tag-ын дээр бол бичигднээ гэдэг. За p title гэдэг энд нэг attribute-аар жишээ аваад тайлбарласан байна те. За бид нар өмнө сая бол бас image enter дээр үтцэн ерөнхийдөө attribute-ын дээр бас нэг анхаарах зүйл нь бол энэ quote, double quote, single quote гэдэг нэг одоо хаалт, хоёр хаалт, давхар хаалт гэдэг. За энэ алиг нь ч бол ашиглаж болноо attribute дээр. Зарим тохиолдолд бол жишээ нь нэг дундан бичгэж байгаа текстэн дээр бид нар ингэж өөр нөгөө тэмдэгт нь орохоор байвал эсрэг quote-ийг ашиглавал илүү зүгээрээ гэх мэт байдлаар. За энэ дээр мөн бид нар юу гэж ашиглаж болдог? Одоо exception буюу одоо ингэж бичих юм бол бид нар бас урд нь энэ налуу зураасыг өөрийнхөө буруу дэлгэсэн дээр. За ингэж бичих юм бол урд нь бид нар налуу зураасыг энийгээ бид нар арилгахчих болно те. За ингэж ашиглаж би болно гэж бодож юм болох нүгүй. Аа за. Яг юун дээр бол HTML дээр бол ингэж ашиглаж болтгүй юм. Алдаа цаачин тийм энэ харахад ч гэсэн өнгө нь өөрчлөгдсөн байна. За тэгэхээр exception-ыг бол яг HTML дээр ашиглаж болохгүй нэ. За тэгвэл бид нэг ингээд хоёр талд нь дан хаалт хийж өгснөөр бол энд бид нэр харуулж болж байна гэсэн. Тэгэхээр иймэрхүү байдлаар бол attribute-ын дээр ашигладаг байх нэ. За цаашаага одоо энэ headings, paragraphs гэдгийг бид ерөнхийдөө үздцэн тий. Гэх мэт бол одоо эндээс эхлээд энэ гол тагуудыг та бүхэн өөрснөө бичээд яг энэ нөгөө нэг төр энэ үн шиг одоо файлаа үүсгээд туршаад хийгээд яваад үзээрэй. За энэ дээр нэмж хэлэхэд бол одоо forms гэд нэг form-ын tag-ууд гэж байдаг. За form гэдэг нь болохоор яадаг вэ гэхээр хүний одоо хэрэглэгчээс одоо мэдээллийг дамжуулж авахд зориулдаг юм бичгэд бичих юм уу? Эсвэл энэний оронд одоо form-ын бусад элементүүд гэж байгаа button тий тавч бат энэ дээр button харагдахгүй юм. За чинь зөв энд бид нэг guess button бичээд үзье. За аль болох ер нь бол бас нэг зүйлийг энд дуртахад comment бичгтээ бол аль болох монголоор бичгүй англиар бичихийг бодорой. Мөн код донд харагдаж байгаа бусад цаад хэрэглэгчд харагдахгүй эсвэл аль болох англиар хийж гараа. Тхиим бол дараа нь өөр одоо гадаад хүмүүстэй хамтарч яг ч юм уу дараа нь таны хийсэн кодон дээр гадаад хүмүүс ажиллах ч юм уу эсвэл нээлттэй онлайн байдлаар тавиад open source буюу нээлттэй хэлбэрээр олон хүмүүстэй дэлхийн бусад хүмүүстэй хамтраад нэг зүйлийг хөгжүүлэхэд гэх мэт ашиглаж англиар бичсэн тохиолдолд ашиглах илүү зүгээр шүү. Дан ганц хинч өөр хүн ашиглахгүйгээр хувийн хэрэгцээнд ашиглах бол мэдээж тэрний ард юу ч байж болно кодон донд. Гэхдээ хэвшчүүл бас зүгээр тийм англиар бичээд. За энд бид нэр сая нэг юм юу тавч ичлээ тий. За мэдээж attribute бичээд button дотор
янз бүрийн өөр олон үлдвүүд энийг дарахаар яах вэ гэх мэт юмнуудыг бас хийчих болно гэсэн. За гих мэт бол одоо энэ формын дотор бол элемент сай радио батн гэж сонголтын юу байж гэн чекбокс гэд бас байгаа. Form elements гэд за энэ дээр ерөөхдөө одоо юм text box томоор нь за button click me гэд button man байж гэн. За гих мэт бол ийм юу хүмүүсийн одоо гараас хэмээ хүмүүсээс мэдээлэл авахтаа ашигладаг ийм элементүүд. За энд байгаа хинх элементүүд бол дандаа одоо харуулах элементүүд. Ийм юм биччихлээ гэхэд за script бол iframe болвол арай өөр. За iframe бол өөр нэг хуудас ингэж татдаг гэж. За энэ iframe-ийн нэг гол бидний хамгийн их ашигладаг жишээ бол YouTube-ийн видео байж байгаа. За бид нар жишээ нь эндээс нэг За бид нар энэ сай би ороо share гээд embed гээд байж байгаа хте. За embed code ерөнхийдөө embed гэдэг нь болохоор өөр нэг хуудасны дотор өөр хуудсыг харуулахад болол ашигладаг. За бид нар саяны хуулж авсан frame гэсэн кодыг энд тавиад ямар ч хуудсан дээр YouTube видеог оруулж ирж болдог. За энэ бол frame-ийн хамгийн гол жишээ байж байгаа. За иймэрхүү байдлаар ашиглаж болно гэсэн. За эндээс за style formatting quotation comments colors. За өнгөний хувьд бол HTML дээр шууд өнгийг үгээр илэрхийлээд авчиж болдог. За мөн одоо RGB гээд хамгийн их ашиглагддаг хэлбэр нь бол hexadecimal hex. Бид нар мэдж байгаа те 255-аас юу тгээс 255-ын хооронд 3 өнгөний код. За трийгээ бол 16-ийн тоолоор илэрхийлээд ингээд юу хамгийн ихний хоёр нь бол улаан ногоон цэнхэр red буюу улаан green буюу ногоон тэгээ blue буюу цэнхэр энэ гурван өнгөний хослоор ямар нөгөө нэг өнгө үүсгэж байгаа вэ гэдгээ харуулдаг. Түүнтэй адилхан RGB нь бол red green blue гэд ингээд тоогоор бас тгээс 255 шууд илэрхийлж болдог. За үүнтэй адилхан бас RGBA гэд сүлийн юу альфа гэж нэмэгдэж орж ирээд нэвт харагддаг тийм бас нэг өнгөний хөлбөр байгаа. За жишээ нь бид нэр за background гуй болохоор бас хийгээд жоохон бах юм бичих гээд энэ за ер нь бол ингэж бичиж бол юу өнгийг бол тэгж бичиж болдгоо гэсэн. За би эсвэл энэ дээр жишээ нь color гэж байна те. Бид нар энэ улаан гэдгийнхаа оронд энэ шар өнгө. За өөр нэг улаан юу яач RGB A гэд тэгээ энэний ард нь бол за ингэжэл тик гэ тавьчвал таяан гэж бодож байна. Одоо манай улаан гэрч ингээ алга болчих чинь тий. Энэ яаж ийм вэ гэхээр нэвт харагдчих байгаа гэсэн. За бид нэр тиг 10-ны за 5 гэд хөчүүл ийм бүдэгдүү харагдаж байна. За энийг 1 гэд хөчөө. Тгээс ерөнхийдөө нэгийн хооронд гэсэн. 1 гэд ихээр яг бүтэн огт нэвт харагдахгүйгээр бүтэн харагдана гэсэн. Тэгэхээр энэний оронд хэдэн хувь харагдуулах вэ гэдгээ олвол сонгож бичээд өчнөө гэсэн. За би 75 гэж шинэ тавьчлаа гээд 75% нь одоо харагдаад тэгээд 25% нэгт харагдана гэсэн. Энийний ардалт ямар нэгэн өөр зүйл байх юм бол тэр нэгт харагдаад. Одоо бидний хувьд бол цагаан байгаа болохоор цагаан нэгт харагдаж байна гээд хэрвээ тиг болох чингууд яг шил шиг байхгүй болчих жино гэж ойлгож байна. За тэгэхээр энэ Alpha RGBA гэдэг нь альфатай ашиглахад бол color бас их сонирхолтой гоё байж байгаа. За CSS tag түрүүн ярьсан style. За CSS-ийн жишээнүүд бол цааштай маш их гарч ирнэ. Хамгийн өргөн ашиглагддаг одоо түрүүний эмхтэйгээр бол нүүр буддаг зүйл бол
CSS за link бол бид нар сая үзсэн image үзсэн. За table бол хүснэгт харуулдаг tag байж байгаа. За хүснэгтэн дээр өөрсдөө эдгээрийг уншаад тийм ихэд туршаад үзэхэд бол болно. За list tag байна, blogs. За эдгээр бол ойлгомжтой дөө ерөнхийдөө хийгээд үзээ. Тэгээ асуулт гарах юм бол асуугаарай. За HTML эндээс өмнөх хэсэг нь бол ерөнхийдөө баг бүх HTML хувилбарууд дээр байж байгаа тийм tag юунод байж гэн тагуд байж гэн. За HTML 5-ын 5 нь юу юм бэ гэдээ одоо энд ингээд бас нэг танилцуулга. За бид нэр ярьсан юмнууд юу гэдээ бас байна. За им шин одоо элементүүд орж ирсэн. Хуучин байгаагүй элементүүд. За тэрний тагуд бол тайлбарууд нь явж байгаах. За 2016 оноос бас ингээд HTML 5.1 гээд гарч ирж байгаа юм байна тий. За энэ дээр түрүүний ярьсан history бол илүү дэлгэрэнгүй байж гэн. За HTML 5-ыг ямар веб браузерөөр дэмжиж гэн вэ гэдгийг бол бас одоо бид нэр ингээд хэрвээ энэ юун дээр бол HTML W3 SQS дээр бол харахад ерөнхийдөө энэ таг-ыг яг ямар веб браузер дэмждэг юм бэ гэдгийг бол ерөнхийдөө харуулаа явчихдаг. Яг ороод ингээд харахаар за энд бол харагдахгүй нэг их дээр нь бол ерөнхийдөө бас үгэн харагдчихдаг зай. Веб дээр харагдах нь үзээд хээ. А за тийм ээ. Ингээд чинь Chrome 4.0-оос Internet Explorer 9.0-оос Firefox-ын 3.5-аас Safari-ийн 4.0-оос Opera-гийн 15-аас хойш хөвлбрүүд дээр бол видео тагаар видео харуулж болно гэсэн. За энэ видео чинь харуулахын тулд маш сайнх шиг iframe гэхгүйгээр хэрэв бид нэр өөрснийхөө веб сервер дээр mp4 файлын ogg ч юм уу файлын одоо энэ хоёр файлын хуулцсан байх юм бол яг энэ им код бичээл видео тоглуулагч ингээд веб браузер дээр маш шууд харагдад. Ямар ч юм дээр ингээд харагдаж болдог гэсэн үг. Тэгэхээр өөр одоо хуучин бол бид нэр ингэж видеог шууд тоглуулж чаддгүй байсан. Инхийн тулд заавал ямар нэгэн флаш плеер ч юм уу те яг энийг тоглуулдаг юм тоглуулагчийг веб дээрээ тохируулад тэгээд түүнийхээ дараа тоглуулдаг гэсэн бол одоо зөвхөн видео таг яг зураг харуулдаг шиг имиж гээд бид нэр source гээд зургийнхаа файлын хаягийг тавьчихдаг шиг ингээд видео гээд шууд тоглуулж болдог болцсон гэсэн үг. За аудио мөн адилхан за эдгээр энэ плагинс YouTube интриг бол заавал нэг тэр бүр ашиглахгүй ч байж болохоор юмнууд энэ. За geolocation гээд газар зүйн юмнуудыг бол бас ашиглах уугүй те. За эдгээрийг бол заавал бас мэдэх. HTML дээр дандаа шинээр орж ирсэн зүйлүүд байгаа болохоор бүр нэг айхтар судлах шаардлагатай. За тэгэхээр энээс HTML 5-ын энэ шинэ юмнуудаас өмнөх энэ одоо form headings-с формиг дуустал бол заавал үзээд бүгдийг нь цээжлээд ячил зүгээр. За мэдээж HTML 5-ын бусад элементүүдийг хэрвээ ер нь бол дараа нь үзээд ерөнхийдөө бүгднгийн иймэрхүү зүйл байт юм байна гэдгийг бол өөрөө туршаад энэ файлын дээр хийж үзээд туршаад тэгээд мэдээд авчаарай. За тэгээд HTML-ийн атрибьютуудыг бол бас ингээд жагсаагаад бичсэн нэг юм хуудас байж байгаа. Бүх атрибьюти. За энэ ямар таган дээр ордын бэ те. Тэгээ юу илэрхийлдэм бэ гэдгээр болов бас байж байгаа. Эдрийг бас ерөөхдөө нэг гүйлгэж хараад ч юм уу туршаад үзээд яавал бас болно. За бүгд бас тэр бүр ашиглагддаггүй болохоор бас заавал 100% бүгдийг зээжилж явах шаардлагагүй. Яванда юм хийгээд ахаар бас зээжлэгдээд явчихдаг болохоор. За гол гол атрибьютуудыг бол бас өгөн зээжилж үл зүгээрээ. За тэгээд өнөөдрийн хичээлийг бол ерөнхийдөө ингээд өндөрлөе. Цаашаа бус нь бол ингээд гэрийн даалгавар байдлаар та бүхэнд үлдээлээ. За бүх HTML тагууда тэгээд attribute-удаа цээжлээд яваарай. За түүний дараагаар бол одоо дараагийн хичээлдээ бид CSS-ийг ерөнхийдөө тайлбарлаж үзэн. За CSS-ээ ерөнхийдөө тайлбарлачаа дараа нь JavaScript-ийг үзэн. За тэгэхээр бид нэр энэ гурвыг үзснээрээ бол ерөнхийдөө нэг өөрийнхөө одоо яг хүснээр биш юм аа гэхдээ ямар нэгэн байдлаар иймэрхүү веб хуудсыг хийгээд тэгээд веб сервер дээр байрлуулад ингээд ажиллуулчих чадвартай болчихно гэсэн үг.
Эхний байдлаар. За энэ ийм одоо зөвхөн HTML CSS ашигласан веб хуудсыг болохоор юу гэдэг вэ гэхээр static web hosts гэдэг үеж байгаа. За тэгээд бусад цаана програмчлалын хэл ашиглаад JavaScript тэгээд дээр нь ингээд JavaScript ашиглаад дээр нь веб сервертэй холбогдоод дээр хинд юмнууд нь бол гээд чинь юу канав дарахад өөрчлөгддөг форма илгээхэд хүлээж аваад тэрний хариуг үйлдэл хийдэг. Тийм болоод ирэхээрээ бол динамик веб гэд өвчдөг. Хүний хийсэн зүйл хийс үйлдэлээр бол шууд хадгалагдаад тэгээд явдаг. Static web нь бол ерөнхийдөө нэг хийгээд тавьсан Word-ийн документ шиг ингээд байж гэн. За бид нар энэ кодыг ингээд бас бичээд ингээд артлыг хараад ингээд хийж байгаатай адилхан Word дээр жишээ нь бичсэн зүйлээ бол save as гэж хаад HTML гэд хадгалчих бас болдог. А гэхдээ тэр бол тийм зөв сайн арга бол миний бодлоор биш. А мөн яг professional төвчний бол Dreamweaver гэх мэт яг ингэж front end буюу одоо харагдах хэсгийг бол шууд код гүгээр одоо graphic interface-ээр хийдэг тийм төлөвлөд бол програмууд бол байж байгаа. За тэдрийг мөн ашиглаж болно. Юуга амарчлах үднээс заавал код бичихгүйгээр тиймэрхүү байдлаар бас хийж болно. За тэрийг бол та бүхэн судлаарай. Би бол өөрөө бол шууд илүү дотоод юмгүйгээр кодо шууд бичээд тэн дээрээ засвараа хийгээ явцсан илүү амар гэж боддог болохоор хэвчлэн би бол шууд HTML кодон дээрээ ажиллаж явцдаг. За гэхдээ мэдээж илүү хялбар илүү амар одоо програм аргуудыг бол хэрэглэх нь зүйтэй. Тэгэхээр та бүхэн өөр өөрснийхээ хороо бол трийгээ цааш нь судлаад явах хэрэгтэй. За эхний ээлжинд бол бид нэр заавалчгүй үндсэн ойлголтоо авахын тулд заавал кодо бүгдийг бичиж яг ингэж HTML-ээ бичиж сурах хэрэгтэй. Тэгэхээр эднэрийгээ бүгдийг бичээд тэгээд үндсэн ойлголтоо аваад сураарай. За дараагийн хичээл дээр уулзцгаая. Төрөө баяртай.